Сайн байцгаана уу зөвчтэй та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. Өчигдөр та бүхэнтэйгээ мэдчил чадварлаг авьяаснуудаа та бүхэнтэйгээ танилцуулдаг шоу нэвтрүүлгийн ээлжид шин дугаараа төлөвлөхөд бэлэн болсон байна. Цэвэр авьяас чадвар хичээл зүтгэл хоёроор л тэнцэж үздэг театрчлсан шоуны маань тайлснаа өнөөдөр хийхэн гарах бол бас ямар оролцогч тэр бүр инээгээд байдаггүй шүүгчдийн маскыг инээлэх болов. Тэгвэл үзүүлж та бүхэн асуултынхаа хариултыг болон авьяасын эрэлт гараарай. Ерөнхий ивент итгэгч хөгжилт хөтлөх Монголын жигүүр Хүнээр компани. Ивент итгэгч Mobicon дотны 5 хүнтэйгээ хязгааргүй ирж мессеж хийчих суперкар. Ивент итгэгч дэлхийд танигдсан Монгол брэнд Гов. Албан ёсны онлайн дүгээгч www.цэг урлагцэг юм байна. Анзаарсан байх. Шоуны маань шүүгчд театрыг тайзыг ариун эрхэм гэж эрхэмлэн хүндэтгдэг. Тайзан дээр бохир заваан ёс зүйн үйлдэл гаргахыг огт хүлэн зөвшөөрдөггүй хүмүүс гэдгийг мэдэж авсан байх. Жүжигчин хүн хамгийн түрүүн хүн байх ёстой гэдэг үгийг олон жүжигчин хэлдэг. Жүжигчний зан ааш ёс суртахуун бүтээжгүй дүрд нь ямар нэгэн хэмжээгээр илэрч харагддаг учраас Станиславский та нар хүмүүний ухаан бодлыг магтан дуулж мандан бадраадаг тайзан дээрээс хүн төрлөختнөр худал хуурмаг зүйл шидий гэж санаа юм. Та нар хүшигний цаана арчаагүй амтан байснаа хүшигний өмнө гарч ирээд Шекспиртэй энэ зэрэгцэх гэж санав уу гэж хэлсэн байдаг. Энэ бол жүжигчин хүний тайзны арын зан чанар хүн байхын тухайд сануулсан юм. Ингээд оролцогчдоо сэтгэлдээ гэрэлтэй байж алтан тайзан дээр ариун гэгээнийг үзүүлээрэ гэж хүсээд энэ өдрийн эхний оролцогчдоо уулзъя. Хувийн дугаар 422 Дэмбэрлийн сайн баяр. Сайн байцгаана уу. 422 дугаартай Дэмбэрлийн сайн баяр. Монгол Ардын Уртын дуу. Эрдэнэ засгийн унах. Эрдэнэ засгийн унах. Шүлэг хэлээд хэвтэй. Шүлэг байна уу? За. Амьддан бие биенээ хайрл хүмүүсээ. Ан алив сайхан бүхнээ бусдаас битгий хармал. Хэрэггүй үгийн зэвэр зүрхийг нь бүү шархлуул. Хэн нэг нэгэ харанхуу нөхөнд битгий түлхээ. За, боллоо. За миний маск ойлцсон. Бусад зүгчтэй байсан. Чи сайн бэлдэ энэ сайн бэлдэж чадсангүй. Өөрөөр хэлбэл энэ нэгдүгээр шатанд байна шүү дээ. Энэ жүжигчний ур чадварын авьяасын өрсөлдөөнд энэ хүүхэд одоо оролцох тийм юм байна уугүй юу гэдгийг бид харах хэрэгтэй л доо. Тэ. Зүгээр сайхан уртын дуулцдаг юм байна. Эвлэгэн дуулцдаг юм байна. Гэхдээ тэгээд цаашаа чи өөрөө энд энийг зөв ойлгож өөрийгөө зөв бэлдэж бид нарт тэр юм харуулсан гоо тийм учраас миний маш үйлч би бол тэнцүүлнэ. Хоёрдугаар шатны чи сайн бэлдээрээ Эрдэнэ засгийн унаг энэ сайхан дуугас өөрийнхөө хэмжээнд дуулсанд чинь би үнэлээд
хоёрдугаар шат бол ондоо шүү дээ, тийм ээ. Тэрийг бас сайн мэдж байгаа ингээд. Ямар ч байсан би тэнцвэл ихтэй босч өгч нэр яах юм байна. За би сувдаа ихчтэй их хүнд хэцүү ачааг өөрүүлж байгаа дуучлаараа би тэнцвүүлээ. Ягаад тэгэхээр чи дэндүү номоо юм аа, бүх байдал чинь нэг л тийм зөв төлөв одоо ямар ч алдаагүй энэ төр байх гээл ингээл тий тэрний оронд зүгээр өчигдөр гарч ирсэн хип хоп дуулсан хөөхд 50-гүй илүү сонирхол татсан шээ. Цагаасаа эрт ингээ өтөлчихсэн оюун санаатай байна гэдэг чинь болохгүй. Залуу юм чинь өстө юм юм руу өстө нэг галзуу барын ам руу гараа хийхээс буцахгүй байдаг нэг тийм гал цогч ерөөс энэ тарагдахгүй байна. Тийм учраас би чамайг нэг цаашаа явахгүй байх вэ гэж айгаад байгаа ч гэсэн хоёр дахь шат руу оруулаад үзье. За би хас гэхээр бас зүгээр эвлэгхэн ингээд Эрдэнэ засгийн унагыг аялдсан болохоор чинь хасах нэг зүрх хөрөхгүй авах гэхээр бас цаанаа юучгүй юм байхаар зэрэг авахд хэцүү байсан болохоор зэрэг яйдаа гэд ингээд хэцүү байсан. Тэгээ одоо яг хоёрдугаар шатанд нь үзээд л алдъя. Тэгээ ийм унтаа байх юм бол миний дөө чамаас юм гарахгүй шүү дээ. Чи жаахан оюун санаагаа сэтгэлээ жаахан ингээд сэрээдээ мааж цах одоо яадаг юм гэдэггүй яаж сэрэх юм. Тэрийг чи өөрийнхөө энэ оюун ухааныг сэтгэлийг зүрхийг сэрэж жаахан ингээд дөргиодоо тэгвэл юм гарч магадгүй л дээ. Тэ за. Чи аль нутгуу? Ус. Чи яг л нэг юм цагаан дээлмэл өмсөн мэнэ дүү? Би энэ 2011 онд би соёлын дээдс сурдаг байсан. Тэгтээ энэ үндэсний хувцс өөрөө хийлэгч авсан. Аа, тийм байха. Тийм байх. Эрдэнэ засгийн унах чих цохилготой дуулдаа шүү дуулна бисэрэг уртын дууч гэсэн. Аа. Тийм ээ, чи бол сүрхий дуулаагүй сая. Аа, за за за. Одоо бол хаа нугаа? Одоо бол энд хоттой байна. Хотод ямар ажил хийж байгаа? Одоо хуваарай. Хуваарай нөө. Хуваарай. Одоо би чамайг өглөө болвол дөнгөж сэрэд ирж ийн гэж бодсон. Орой арай унтах болоогүй байхад ингээд унтаад байна. Чи өдөр жин юм унтаа байд юм биш үстэй. Үргэлээл ингээд шондоор зогсож байгаа л морь зогсоогоор унтдаг шиг нэг тийм хана гар нөхөр гарчээд ингээд байх юм. Миний хүү жоохон сэргэлэн байна мэт үү? За. Чи ийм гоё вид, ийм гоё сайхан царай барилддаггүй чи? Үгүй. Тэгээ барилдчих болохоор манай найдан дөржи хамар шиг сайхан хамартай. Чи гоё байл та. Чи найдахаа харалт хоншортой ирвэ шүү дээ энэ хүмүүс. Тийм байж болно шүү дээ миний хүү. Чи ингээ гоё ямар гоё инээ чи чи. Тэ ингэж гэрэл засраа энэ голын их чи хэлсэн шүү дээ. Би унтаа миний хөө хэмэртэ босоо байна шүү нөхөр минь. Хүн байж тө өөрийнхөө хэмрийг өөрөө унагддаг юм. Аа. Босоо байх нь чамаа шатгаад шүү. За. Нэг хүр хар одоо энэ насан дээр чинь хөдөр хадар хий ха алдсан ч яадаг юм асгсан ч яадаг юм бичгэн л тээ. Мэдв үү? За. Бичгэн бичгэн бичгэн. За. За баярлалаа. Сайхан Монгол залуу харагдаад л байсан тайзан дээр нойрмог ном харагдаж байна. Манай шүүгчд ер нь бүгд бүлэхэн амьд явснаас халуухан өсөх таатай байдаг. Босооч биш, бидтэйч биш хоёрын хооронд амьдлаар боолч биш, хаанч биш цаг үеийн яах юм. Асхын бол дүрлэж байгаа дуусаж, асхэртний бол буцаж байгаа чиргэж гэж хэлсэн Чонимиг амьдралдаа хэрэгжүүлсэн хүмүүс шүү. Асаж шатаж амьдрсэн амьдралд алдаанаа бич, хожим хойно халуухан харамсч үлдсэн. Асаж шатаж амьдрсэн амьдралд алдаанаа бич, хожим хойно халуухан харамсч үлдсэн. Төби орноос төби театрчсан шоу үргэлжлэж байна. 1-р шатны шалгуулалт маань тав хүнд хүрч байгаа. 1-р шатны шалгуулалтанд оролцохоор 153 дугаартай зоригтын номин оролцоход бэлэн болсон байна. За, номин дээр өдрийн мэндийг хүргэе. За, бэлтгэлээ хэр сайн бацаасан фотоны бэлдсэн байна. Өөрөө жоохон шахав бэлдсэн. Төби орноос төби театрчсан шоунд одоо өмнөх жилүүд мэдээж оролцох гэсэн зорилго байсан байна. Яагаад өмнөх жилүүд дараа байна? Жохоос зориг төрөөгөө. Тэгээд энэ жил арай яаж яагаад оролцох бүртгүүлээ гэж бодод. Тэгээд 9 сарын 20-нд хүрсэн. Харцнаж
одоо туршлага сулсан байна тийм үү. Аа. За нэгдүгээр шатны шалгуулалтанд оролцогчд маань өөрсдийн хүссэн зүйлээ өөрсдөө илэрхийлэх, нэрэл зүйлийг үзүүлэх зорилготой байгаа. Тэгэхээр энэ удаа чи ямар зүйл үзүүлэхээр хэлсэн байна? Аа, би залуу уран бүтээлч Болор Цэрэг. Тий. Миний зураач гэдэг шүлгийг уншигч. Зураач гэдэг шүлгийг уншихтаа ямар нэгэн зүйл та зурхаа шоу үзүүлэх. Гэтэ зүгээр нэг шүүгчтэй хамтсан маягаар тэгж одоо таван шүүгчт рүү хамтсан маягаар биш. Одоо намайг зураад байгаа. Одоо намайг байгаар нь зураад үгүй. Намайг байгаар шүүгээд үгүй гэсэн цаг уралттай. За зүгээр чамайг манай шүүгчт байна. Яг байгаагаар тань шүүх болох гэж бодож байна. За ингээд манай нэвтрүүлгийн ивент тэгч эс Вот гэр группийн гаремсгий аму манай нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Цэвэр агаар ирүүл амьдар цай чинь алаа оролцсон. Түр бас хэлж байна. Амжилт хүсье. Анх удаа оролцсон. Оо тийм. Тэг годод нэг үү. Үгүй ээ. Чамлаг байсан. За баярлалаа амжилт хүсье. Шоу нэвтрүүлэгт хамтгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Манай нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч хөгжил хөтлөх Монголын жигүүр хүннөө ээ. Цэвэр агаарт эрүүл амьдар цай шин алах оролцол. Ингээд дараагийн оролцогч маань та бүхний өмнө гарч ирэхэд бэлэн болсон байна. Дараагийн оролцогч хувийн дугаар 153 зоригтын номин. А сайн байцгаана уу? Та бүхэндийн өдрийн мэндийг хүргэе. Хувийн дугаар 153 зоригтын 8 байна. А би чөлөөт уран бүтээлч, залуу уран бүтээлч Болор Цэрэнгийн зохиол зураач гэж шүлэг уншина. Алив зураач, бирийн ав. Амьдрал залуу насны минь алдаатай болгоныг засч, чимэглэлгүйгээр алган дээр минь зураад өг. Зоргоороо дурлавч зөнгөөрөө учирдаггүй зовлонтой амаргийг минь аргатаад өг. Нүлэмсаа залгин цааш нь нүлэвч нууцхан сэтгэлийг минь угаагаад өг. Зүгээршник хилээгүй хайртай гэдэг үг уцлаа. Зүгээршник хилээгүй хайртай гэдэг үг. Зүгээршник хилээгүй хайртай гэдэг үг зөнгөөрөө Ихтэй дахиад нэг үрчээд хөө. Болно. Чи зөүлөө дөрөн бүтээлч гэв үү? Үгүй ээ, залуу уран бүтээлч гэсэн. Бишээ, залуу уран бүтээлч Болор Цэрэнгийн. Аа, нэр нь тийм юм уу? Тийм. Чи өөрөө зөүлөө дөрөн бүтээлч биш юм уу? Биш, биш. Чи юу хийдэ? Би сая энэ жил сургуулаа төгссөн. Ямар сургууль? Хөдөлмөрийн дээд. Хөдөлмөрийн дээд сургууль гэдэг хөдөлмөр хийхгүй яагаад ингэж Яа тоо? Хүний нөөц юм биш мэн. Аха. За нэмэргүй юм байна. Тэнцэхгүй. За санал нэг байна тэнцэхгүй юм гэх юм. Би сүүлийн нэг хэсгийг ганцхан уншичихэд хөө. Тэгэхгүй би тэнцэхгүй хэвчих юм чинь их байхгүй би надад өгч. За уншиж. Би чамд боломж өгье. Баярлалаа. Ганцхан замыг шулуун татаж, гарт минь бүгдийг атгуулад байл, насан туршид минь зүрхэнд минь туулаачлах намайг бас зураад үг. Алив зураач минь. Бирийн атга. Зураач минь. Бирийн ав. Асуултгүйгээр дурсан гимиг минь зур. Асуултгүйгээр зурсан гимиг минь зур. Асуултгүйгээр зурсан гимиг минь зур. Тэнгэр мэт шүлгүүдэд би унши. Тэндээс миний хайрыг зураад өг. За чүүрийг ойлгосон юм шигтэй. Миний хариултыг олчлоо шүү. Ойлгочихсон тийм. Би чамд боломж өгсөн. Боломж өгсөн үү? Өгсөн мэт дээ. За үгүй.
За баярлалаа. Уучлаарай намайг. Өдөг болсондоо харамсаж байна. Өрсөлдөг хүсэл байлаач бэлтгэл том. Тайсны анх гарсан хэн боловч сэтгэл гэж. Гэхдээ бэлтгэл сайн байсан цагт сандарлыг саадгүй даваад л байна шүү дээ. Төвдөрч марцсан шүлгийн мөрөө цээжиндээ сайн тогтоогоод найз нөхөдтэй нэг удаа заавал уншиж өгөөрэй. Ажил амьдрал чинь хамгийн гол юм. Ерөнхийвийн тэтгэгч Цэвэр агаард ирүүл амьдарцгаая. Шин налаах хороолол. Эвент тэтгэгч таны амьдралын түнш World Korea Group. Эвент тэтгэгч Yeste Cappuccino, Yeste Best Cappuccino. Нэвтрүүлгийн эвент тэтгэгч Цуки House. Түнд хайрын цахаа бичгээр шиллээ. Намайг баг байхад манай нутагт Даг самдан гэж байчин танигэр байла. Аавд хүүгээс өгцөө явахыг хүслээ. Хаазгүй хүнээ би. Энэ хорвоогийн нүхтээс бүстийг тоочгүй хар би болгоч юм гис. Тэр уншилчнаас би нар гээхийг сая олж харсан. Хонконг шууд нислэг. Аз дахь олон улсын санхүүгийн томоохон төв, өрн дөрний соёл иргэншлиг хослон агуулсан Зүүн Азийн бар улс Хонконг, бодлоо 8, урлаг соёл, аялал жуулчлалаараа дэлхийн сая сая хүмүүсийн зорчих дуртай газрын нэг Хонконг руу та тогтмол шууд нисэх боломжтой боллоо. Хүн нүү Air. Орс инженер үүтэ Тэлмэн констракшны барьж байгаа байна. Оо чи квадрат метрийн үнэ сая 20,000 төгрөгийн үнэтэй ч тийм тодорхой. Тэгвэл 14 оны 1-р өдөрт ашиглалтанд орох хашаа байшин газараа би авах гэж байгаа шүү. Шинэ налах яг зөв. Шинэ налах. Дэлхийн construction шинэ налах хороолол. Whatever it takes to be a woman. To lock away all doubt with a sign. Намр өвлийн шин коллекц худалдаанд гарлаа. Монгол ноолуураар эрхэмсэг оршихуйг түн хөглөж байна. Говь, Монгол ноолуур. Энэ бол хараахан шинжлэгдэж амжиггүй байсан картлаас үйлчлэг. Харин миний нод шинжлэгдсэн картлаас 15,000 төгрөг. Шинжлэгдсэн картлаас. World Korea Group-ийн олон улсын боловсрол агентлаг нь 2014 оны шинэ эсэлтэд зарлалаа. Бүгд найрамдах солонгос улсын дэлхийн тэргүүлэгч ихтэй сургуулиудад хамгийн хямд зарлалаар хамгийн таатай нөхцөлтэйгээр суралцах дараах боломжуудыг олгож байна. Жэжүүгийн улсын сургууль нь солонгос хэлтэй оюутнуудаа 6 сарын турш сургалтын төлбөр, байр, хоолны зардлаас чөлөөлөгдөн 100% өн төлбөргүй суралцах алтан боломж. Инженерийн сургуулиудад суралцсан тохиолдолд практик дадлагын ажлын байраар хангагдах боломж. Урлагийн сургуулиудад байр хоолны зардлаас 100% чөлөөлөгдөн суралцах боломж. Мөн виз гарсны дараа сургалтын төлбөр төлөн бүгд найрамдах солонгос улсад суралцсангаа ажиллаж амжирах давхар боломжуудыг бид та бүхэндээ олгож байна. Дэлхийн боловсролыг орчинтны эзэмшиж, дээд зэрэглийн мэрэгжилтнүүд болцгоо. Шинэ гэрэлхийлэгч шилдэг оюутан залуус та бүхэн яараарай. Таны амьдралын түнш World Korea Group. Утас 7271 972222. Yeste Cappuccino. Таны гал халуун хайрыг илчилж, аз жаргал авчирна. Yeste Cappuccino. Танд нэгдүгээр баяр баясгалан бэлэглэн. Yeste Cappuccino. Таны гэрэлтсэн хэмжилтэнд хөтлөн дагуулна. Yeste is the best cappuccino. Цуки хаус та манад хүрэлцэн ирснээр Монгол ардын болон олон үндэстний шилдэг уран бүтээлийн ариун баялаг уран сантай сарны чулууч хулгын шилдэг уран бүтээлүүдээ сонирхож Цуки лаунж ресторанд тэмдэглэлд үйл ажиллагаа бүлээн явалтыг хийн мартагдашгүй мөчүүдэд өнгөрүүлээрэй. Мөн та манай Paddy's Irish Pub зочлон дээд зэргийн Европ болон үйлчлүүлэн чулууд цагаа тухтай орчин цаадан сувгийг өрж байна. Танд бид Цуки кадрингийн үйлчилгээг санал болгож байна. Цуки хаус та бүхнийг өрж байна. Энэ бол хараахан шинжлэгдэж амжиггүй байсан картлаас үйлчлэг.
Харин миний нод шинчлэгдсэн Карт Плас. 15,000 төгрөг. Шинчлэгдсэн Карт Плас.